Олон хүмүүс үз. Монгол тэр аяараа үзье. Тэр аяараа үзье. Хонгороо хоона гэд. Хонгороо гэд. За, энэ чи соёлын тэргүүний ажилтан хоёулаа хосоороо соёлын тэргүүний ажилтан. Хоёулаа хосоороо алтан газтай. Хүнэмний шингээсэн намба хайхан төрсөн чинь байна хоо. Насны хэрэг дүр хүнэмний шингээсэн намба хайхан төрсөн чинь байна. Сайн байна уу? Хөөх, ийм гоё алтан гац одонтой хоёр буурайг чинь зорин зорин ирлээ дээ. За. За, сайхан үлжиж гин үү? Сайхан сар шиний баярын мэндийг хүргье. Амархан сайн байна уу? Сар шиндээ сайхан шинжиж гин үү? За, энэ хүү гоё цэцгийн баглааг танд зориулж авчирсан. За, энэ гоё цэцгийн баглааг ийм сайхан ижил зориулж авчирсан. За. Хүүх, яасан гоё юм бэ? За, ингээд гал морин жил угтаж авч байна. Тийм ээ. Ийм сайхан хоёр буурай маань одоо алтан гац одонгоор ингрээ милаа. Жинхний сайхан үр хүүхдүүд бүгдээрээ цугларсан байна. Энэ жилийн шинэ шинэ юу н хэрхэн яаж эхэлж байна? За, одоо энэ гал морин жилийн одоо босгон дээр одоо манай хань маань өчигдөр алтан гац одонгоор ингрэмэлээ. Тэгээ хандаа одоо их баярлалаа. Хоёулаа ингээ хос алтан гацтай боллоо доо. Тэгээ насаараа 50 гаруй жил ханилж байгаа хандаа өр хүүхдүүдтэй төрлөөрөө төвшин амгалан, элгээрээ инх амгалан, эрүүл саруул байх болтугай гэж өрөөлийг дэвшүүлье да. Тэгээ чи одоо Бит хоёр бол ер нь бас үр хүүхдүүдээрээ сайхан гангарч явдаг. Нэгдүгээр, хоёрдугаарт бол одоо бит хоёр одоо 50 хэдэн жил ханилсан. Тэгээд алтан хурмаа бас хийсэн. Одоо энэ хүүхдүүдийн буянгаар энэ сайхан ах トゥ энэ одоо ажлын газрын улсууд, одоо анд найз бүх улсуудыг, тэгээ та бүхэн минь ингэж ийм мэндчилгээ ингэж ирж байгаад маш их баярлж байна юм байна. Их сайхан байна. Гоё байна, миний охин. Морь жил ёстой сайхан эхэлж байна да, тийм Сайхан ээ. эхэлж байна. Их сайхан Одоо эзэж байна. Их гоё байна, миний охин. За, одоо ингээл жил жил бүр хурцсаад л одоо өшөө аваагүй одоо одоо медаль байна уу хоёр чинь? За, одоо яах вэ, миний хөө, юм гэдэг чинь хэмжээтэй, хүний буян худган ус хоёр хэмжээтэй гэдэг эмээ өвөө хоёр нь бол одоо энэ алтан гац содон бол ер нь дээдлийн шагналаа гэж их бахархан хүлээж авч байгаа.